Холын түүрэхгүй улсаас найз Сэмагаас нь эрхэм хүндтэй найз Пүүжээдээ гэсэн гэгээлэг хүндэтгэл элгээс нэгэн зориулан уламжлалаар залгаж байгаа. Эрхэм сайхан байна уу? Сайн байна уу? Сайхан хаваршиж байна уу та? Сайхан хэн бэ? Пүүжээ лам мөн үү? Мөн байна уу? За хөө танд энэ сайхан дэлгэр өдрийн мэндийг хүргэе. Хэнтийн бэлэг сэлгэдийн засал утасны мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Үу юм гоё. За, хэнээс хаанаас илгээж байгаа болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Таамаглаж байгаа хүн байна уу? Таамаглаж байгаа хэнээс ирж байгаа болов уу гэж бодож байна. Та таамаглаж байгаа хүн байна уу? Хаанаас хэн илгээж байгаа болов уу гэж бодож байна? За, тэгэлгүй яах вэ? Эрхэм сайхан найздаа бусдын төлөө буянан цалгиж, бусдын ар гэр амьдрал хамаг сайхан бүхнийг дааж, эрхэм сайхан бүхнээр тэгш дүүрэн цалгааж, өөдлөн дэвжихийн буян хураайлсан эрхэмсэг найз чамдаа энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Өссөн биеийн эрүүл эргэлсэн ажилдаа манлайлж, асаасан галынхан төл бадамлан дүрэлзэж амьдрах орчин аз жаргал амжилт бүтээлээр дүүрэн байг. Үргэлж бие биендээ урмын үгээр бие биенээ тэтгэж, сайхан эрхэм ерөөлөөр дүүргэн цалгиадаг дүүрэн сэтгэл найз минь чамдаа дэндүү ихээр баярлаж бас талархаж явдаг шүү. Түмэн олондоо үйлчлээд завгүй засал номон уншаад суух эрхэм сайхан бахархал найзынхаа эрхэм сайхан буян үйлсээр дандаа би бахархдаг шүү. Буян ном нь хураайлан түгж, үе удмыг нь даан эрхэмлэн цалгиж, эрүүлэн сарвал сайхан ингэчин жаргаж мөнгөчин жаргаж бадран халигж явах болтугай. Бахтам сайхан найзынхаа ажил үйлсээр бахархдаг шүү. Бархам сайхан найзынхаа сэтгэлээр дандаа гоёж сэтгэл минь дандаа дүүрэн байдаг шүү. Энэ сайхан хорвоогийн дүүрэн бүхнийг найз минь чамдаа хүсье. Таван сайхан заяан тэгширч, есөн цагаан хүслэн бидэж, 10 цагаан буянан дэлгэрч аз жаргалын хураай ашид сайхан найзыг маань өнө мөнхөд ивээж байх болтугай. Найздаа сэтгэлийн сайхан бэлэг өргөн барья гэсэн юм аа. Холын холоос найздаа хосгүй сайхан бүхнийг хоёргүй сайхан сэтгэлээр ерөөн хүсье. Хүндэтгэсэн холын түүрэхгүй улсаас найз Сэмагаас нь гэсэн хүндэтгэл иржээ. Баярлалаа. Одоо хороо та бүгдийг энэ сайхан өрөөнд би танаас буян дагаа байж. За, ерөөлөөр дүүрэн байг. Тэгээд нэгэн сайхан одоо сэтгэлийн цацлыг барьж байгаа найздаа зориулан хэлэх сэтгэлийн үгийг сонсъё. Дурсамж болоод бичлэг болоод бас хадгалагдаад үлдэж байгаа. Мм. Миний халх Монголын ард түмнийг Монголын ард түмнийг Очирон бурхан дааж явдаг юм аа. Очирон бурхны Монголын ард түмэн багтаж явдаг юм аа. Монголын ард түмэн бүгд юун зардаг эртэн зай үхэн бэлгэлж халигж яваарай гэж ерөөл тавья. За, галаала хурай хурай тэр ерөө тэгш дүүрэн сайхан бэлэн бадарч бэлэг сайхан ерөөлөөр тэгш дүүрэн халигж явах болтугай. Ханш нээсэн хаврын дэлгэр өдрийн араас ийм сайхан ерөөл буян сонсож байгаадаа тунчиг авшиглаж арванайлж байна шүү. Баярлалаа. Таны буян зяа дандаа дүүрэн байг. Тэгээд эрхэм сайхан найзаас нэгэн сайхан дууг бас танд хүндэтгэн зориулсан байна. Утсаас халгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой да. Зөөлөн дулаан сэтгэлд чинь зөв бүхэн хорж байг. Зэгнэх сайхан ухаанд тань зөн бэлэг бялхаж байг. Зорьсон их үйлсэд тань зол жаргал тосож байг. Зориулсан их буянд тань бурхад бүхэн баясаж байг. Намсрай бурхан шигийн баян, найдан жүд шигийн өнөр, манал бурхан шигийн эрүүлэн саруул сайхан, манзшир бурхан шигийн оюунлаг байж, орчлонгийн хор мөчрийг онцгой сайхнаар гожин жаргаж яваарай. Холын турк улсаас Сэма найзаас нь сэтгэлийн сайхан цацлыг өргөн барьж энэ сайхан дуугаар дуун цацал. боловсрол бэлэглэж байна. Аавын уран ухааны үндэс болсон найзын минь амьдрал нь үргэлж жаргалтай байг. Ээжийн энэрэнгүй сэтгэлийн эрчим найзын минь Эрдэнэ тивийн эрүүл саруул шиг. Өрөвч нинжин энэрэнгүй сэтгэлтэй өөдөн заяатай тэнгэрэлэг хүн найзын минь өглөгийг хайрын өрөөсөн эхлүүлж өнгөт орчлон гэрэлтүүлэн амьдраарай. Хүн чанараа бусдад үлгэрлэхээр хүчирхэг дайчин хөдөлмөрч найзын минь хүсэл мөрөөдөл нь бадрангүй байж хөдөлмөр зүтгэл нь үнэлэгддэг байг. Бодол нь үргэлж ариун байг, борхон зүрх нь хайраар бялхаг, бие сэтгэл нь эрүүл байж бэлэг оюун нь саруул шиг. Хар дарснаас холхон байг, хайртай хүмүүстэй ойрхон байг, харанхуй гэрэлтүүлэх хүчээ мэдэрч хорон бүр нь эерэг оршиг. Миний бахархал баатар найзын минь магнай тэнгэр өөдөн дээшээ байж мөнхөн шинэ насны амьдралдаа мөнхөд дуурсагдах түүхэн бүтээгээрэй. Эрхэмсэг найзаараа гоёж, гангарч ийм сайхан эерэг буян заяа дүүрэн найзтай гэдгээрээ найз нь өнө мөнхөд үргэлж бахархаж явдаг шүү. Найздаа аз жаргал эрүүлгийн ертөнцийн дүүрэн бүхнийг Сэма найзаас нь хүндэтгэн байж хүсье. За тэгээд амьдрал ажил үйлс нь өндөр өндөр амжилтыг хүсье. Буян нам буян зян дандаа дүүрэн байгуулдгаа. Баяртай. За таны бүгдийг та бүгдээ буянд бас байгаа юм байна. За гэлээ. За тэгээд эрхэн энэ сайхан ерөөлийн шүншигтэй хаврын дэлгэр сайхан одоо цаг мөч ханш нээж байгаа дэлгэр сайхан ерөөлт өдрөөр бас ийм сайхан сэтгэлийн цацал мэлагдаж эрхэм сайхан буян номын хор дүүрэн алиглаа даган баясээ. Тэгээд эрхэм сайхан сэтгэлийн цацлыг өргөн холын холоос найздаа сэтгэлийн цацал мялаасан найзад нь найзынх нь амьдрал гэр бүл эрхэм сайхан бүхэнд бас дэлгэр тэгш дүүрэн жаргал бүхнийг дээдлэн хүндэтгэн ерөөн хүсье.